Ээжийн чинь төрсөн өдөр биз дээ. Түрүүлээд яв. Манай Мокбугийн автобусанд хүний амь аварсан. Иргэдийн баатар. Энэ удаагийн сонгуульд Эрхмээ. Миний оронд чи дэвш. Сонгуульд нэр дэвшинэ. Сайн хүн болмоор байна. Би эрс өөрчлөгдөнө. Намайг харж үзээч. Хийгээд үзсэн чинь болмоор юм байна. Амттай болж шүү. Чи юу хийдэг юм? Үхэх шахлаа штэ. Зөвлөлөөс ч хүчтэй сонгуул. 5 дугаартай сэчүүл байна. Цэцэрлэгт хүрээлэн. Юу вэ? Тийм биз дээ хүмүүсээ. Сонгуул гэдэг тийм амар юм биш шүү. Мансүг дэвших болгонд Чүк Ван Жүг ажлыг хийдэг. Би бүгдийг зохицуулаад өгнө. Жан Сэчүүл новшид ч гэсэн их том сул тал байгаа. 약점이 있는지. Би бууж өгөхгүй. Битгий хориглоорой. Гэмт хэргийн хот киноны найруулагч Мансуд хэл. Одоо би зүгээр байхгүй шүү. Яагаад нэр дэвшсэн юм? Сул дорой хүмүүс. Тэдэнд шударга бус зүйл тохиолдох ёсгүй. Шөнийн хаан байсан юм чинь ямар их зовж. Төсөгтэй өмгөөлөгч. Алаад үгүй хүрээ тэр гэж хэл. Мокбугийн өөдгүй тэгээд одоо бүр мөс дуусгана. Хоёр удаа сонгогдсон гишүүн. Жан Сэчүүл би хэн болохоо харуулад өгье. Энэ жижигхэн машин биш шүү дээ. Манайх ямар бөхчүүдийн компани юм уу?